Улсын хуулийн дарга эрхэм шүдээ. Монгол Улсын засгийн газраас 2022 оны 4-р сарын 25-ны өдөр улсын хурал өргөн мэдүүлсэн тогтоолын хавсарлалтад өөрчлөлт оруулах тухай улсын хурлын тогтоолын төслийг хэлэлцэх эсэх асуудлыг тус байнгын хороо 2022 оны 5-р сарын 10-ны өдрийн хуралдаанаар хэлэлцлээ. Төсөл санаачлагч нь дэлхийд дахин үүсэл байгаа цар тахлын нөхцөл байдал, хөрс эргэлдээ орон бий болсон олон улсын хямрал нөхцөл байдлаас шалтгаалаад хилээр бараа бүтээгдэхүүн тээвэрлэх, нэвтрүүлэх боломжгүй болох дотоодод бараа бүтээгдэхүүний эрэлт нэмэгдэж, хомсдол үүсгэж сэргийлж, гол нэр төрлийн бараа материал болох цементийн үйлдвэрлэлийг төрийн оролцоо дэмжлэгтэйгээр хангах, сүүлийн үеийн дэвшилттэй техник технологи бүхий уг үйлдвэрээр дамжуулан бүтээгдэхүүний чанарыг сайжруулах, цементийн эрэлт нийлүүлэлтийн тэнцвэрийг хангуулах, үнийн хөрөгдлийг хязгаарлах, хянах боломж үүрдэх төвийн болон зүүн бүсийн аймагуудад Улаанбаатар хотоос цемент худалдаа авах хөдөлгөөний ачааллыг бууруулах, хөдөө орон нутгийн хэрэгтлийг шууд хангах системд шилжих боломж бүрдэх, орон нутгийн цемент тээрэмдэх тээрмүүд суурилуулан орон нутгад үйлдвэрлэл хөгжүүлэх, аймаг сумын төвийг хөгжүүлэх, ажлын байрыг нэмэгдүүлэх боломж үүрдэнэ гэж үзэж тогтоолын төслийг боловсруулжээ. Байнгын орооны хуралдаанаа тогтоолын төслийг хэлэлцэх үед төсөл санаачлагчийн танилцуулгад холбогдуулан улсын хурлын гишүүд асуулт асууж хариулт авсан болно. Байнгын орооны хуралд оролцсон гишүүдийн олонх дээрх тогтоолын төслийг үзэл баримтлалын хүрээнд хэлэлцэхийг дэмжиж, улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанд хэлэлцүүлэх зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ тогтоолын хавсарлалтад өөрчлөлт оруулалттайгаа олон улсын хурлын тогтоолын төслийг хэлэлцэх хэсэг асуудлаар эдийн засгийн байнгын орооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэхийг та бүхнээс хүсэе, анхаарал тавьсанд баярлалаа.